гол юм паст гэж байна. Пастер дээр болж байгаа шүү дээ. Казахстан, Узбекистан, Таджикистан, Кыргызстан улсуудаар их аяллаа хийж байна. За ингээд Чингисхан хоосын самсан бод дээрээс таарсан дээр мэдчихэж байна. Хичээний талбай дээрээс мэдчилж байна. Ой засаж янзалж хийсэн байна. Одоо энэ нөгөө Казахстан энтерд явж байсан. Тэгээ ер нь энэ Станы улсууд бас маш их юм хийж байгаа юм байна. Хотууд нь бол үнэхээр гоё болсон юм байна. Тэгээд энэ улс орны нийслэлийн төв талбай гэж ийм л байдаг юм байна. Энэ нөгөө Хүр Амир төмөр гээд дэлгэрийн нэр зарснаар одоо манай Төмөр хааны гонхон ингээд энэ хайп ингээд ирээд өнөөдөр ингээд цаг өнгөрөөсөд ерөөсөө ямаргүй санагдаж байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Мянган хот кофе шоп.
Юу гэж үү? Хайж байгаа юм. Хайр. Вот здесь он магия. Сейчас из огорода. Одоо энийг хараа. Энэ гоё сая би энэ хажууд талд тавтаа дээрээ зарсан. Тавтаа дээрээс хураасан. Ийм гоё жимс ингээд шууд шин жимс. Ийм очиж замтаа ингээд энийг явчихна уу? За үзэгчтэй ийм гоё цаашин Chevrolet машинаар Ташкентээс энэ Самарканд хот руу яг ирээд зогсож байна. За энэ хөлт энэ гоё цааш нь 2 сарын өмнө авсан машинаар 15,000 төгрөг төлөөл хүрээд ирлээ. За энд замдаа сайхан хоол идлээ. Хоол нь ерөөсөө $1 нэг сайхан хоол 1-2 хот авч иччихэ. За энэ бодод ерөөсөө энэ Узбект үнэхээр хямдхан юм аа. Нэг 100 долларыг бодоод нэг 78 хот үз дуусахгүй юм шиг шүү үзэгчтэй. За Самарканд хот энд ирээд зогсож байна. За ингээд хот руугаа ордоо мотоцикл байгаарай. Меняйся. Мягкий ход. Все? Все. Это вы сами все Это делали? ястык ручной сделали вот это. Это тоже ручной. Вы сама Evet, да, вот это тоже ручной. Ну, ага. А это вы просто это вы штатили? Evet, нет, вот это я вижу, там вот это ручной, тоже ручной. Ну, хлопок есть. Это все. Evet, хлопок есть, вот там здесь есть. Ага. Энэ араа нөгөө одоо өөрсдөө би бүгдийг хийсэн юм нэтэр. Ээжтэйгээ нийлээд. Тэгээд тэрийг ингээд нөгөө миний ойлгож байгаа гутас дээрсэн юм шиг байна. Зарим нь ингээд дээр аюу гоё ингээд. Это сколько их так много? Энэ бүгдийг хийхдээ 22 жил зарцуулсан юм гээ. Это дочкины комната, да? Энэ одоо нэг ахных нь өрөө юм. Ингээд нэг өрөөнүүд нь бүгд ийм гоё ингээд хийсэн юм. Это уже секс. Одоо энэ зүгээр Свадьба, невестка. Evet, придет. О, вот так сделали. Одоо энэ зүгээр саяны хатар айсан юм одоо гарч дийсэн. Тэгээд ингээд Суулերը нээсийдэв. ингээд таараад яваад энэ дээр хийсэн бүгд юм. Узбекский дом. Одоо үзэх айтиг юм байдаг. За энэ ахаар нэг гэр бүлийн эзэн одоо өөрсдийн өрөөг нь авсан юм байна тийм. Это ваша комната. Очень красиво, очень красиво. Естественно. Курсачи узбекские. Куркачи, да? Курсачи. За одоо энэ нэг газар нэг нүрээ юм дээ. Тэгээд ингээд таараад ингээд жижиг юм дээр ингээд таараа суудаг гинэ газраар. Тэгээд ингээд тагшлаг зэвэрхээ. Ой юм. Аа тэр нэг битүү хийстэй. За энэ ингээд ботом байгаа юм байна. За ингээд энэ одоо нэг розовый цвет, да?
Это не помашется. Красный встречает. А там кладовой. Кладовой, туалет. Туалет. Хорошо. Здесь все такие домашние. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Мянган хот кофе шоп. Da war ganz sicher gekommen. Самарканд хотны Мерос хэмээх цаас үйлдвэрлэдэг завод байдаг. За үүсгэн байгуулагч нь Ахтуу Мухтаров хэмээх алдартай мастеруд юм байна. Тэдний хүчин чармайлтын ачаар Самарканд хотын эртний технологиг ашиглан цаас их уламжис хэрэгсэн гэж үздэг. Энд бол бүх үйлдвэрлэлийг гараар хийдэг. Ирсэн зочин бүр цаасны үйлдвэрлэлийг биечлэн ажиглаж болдог юм байна. Энэ хав бол маш үзэсгэлэнтэй газар. Халуун зогсож амарч болохоор сүүдэртэй моднууд, сяаб мөрөн, жуулчдыг амтад Самаркандын клуб, жим шимскнэр дайлдаг жижиг цайны газар. Чарпалаг хэмээх усан тэрэн байт юм. За энд бол одоо ирсэн хүмүүс өдрийг айтайхан өнгөрүүлж болохоор юм байна. Самаркандын цаас хэмээх алдаршсан энэ цаасыг боловсруулах технологиг сэргийлэхэд 10 жилийн хугацаа шаардагдсан үйлдвэрийн эзэдний хэлж байна. Яламны холтсон цаасны түүхийг болгон туршилтаар тогтоох хүртэл янз бүрийн материалыг туршиж үзсэн юм. Самаркандын цаас үйлдвэрлэх технологи нь дараах байдалтай байдаг юм байна. За эхлээд түүхийг болгон ялан модны холцыг авдаг. За холцыг гаднаас нь хайлсаж том тоогоонд удаан хугацаагаар чанж болгодог юм байна. За дараа нь тэд зуурсан гуралтай төстэй нэг төрлийн мас болж хууртлан том чулуугаар давтаж өгдөг юм байна. За дараа нь өөрсөн зуурсан гурал мэт болсон бодисыг устдаа савнд хийж хольж хургаад тусгай шигшүүрээр шүүж авдаг юм. За шүүсэн мас ийм хуудас шиг пластилин дээр дардаг. За дараа нь цаасыг аваад нэг өдрийн турш босоо байралд хатаадаг юм байна. За энэ хатаасан цаас нь бол хангалттай бат бөх болдог гэж байна. За энэ цаасан дээр барзгарыг арилгахын тулд гантик ширээн дээр гантик чулуу эсвэл амьтны ясан иврээр өнгөлж за ингэснээр бол Самаркандын цаасыг гүлгэрдүү болгодог юм байна. Сайн чанарын энгийн цаас 40-50 жил хадгалагддаг юм байна. За харин энэ Самаркандын шар цаас бол 300-аас 400 жил болдог. За энд Самаркандын цаасаар ил захидал, дэвтэр, маск,
хийдэг. За түүнээс гадна байшинс, хүүхэлдээ, цүнх, хувцас хүртэл хийдэг юм байна. За эдгээр бүх бэлэг дурсгалын зүйлийг үйлдвэрийн дэлгүүрүүдээс худалдаж авч болно. За ингээд энэ 1995 оноос эхлээд 98 он хүртэл 3 жилийн турш эртний аргаар цаас яаж боловсруулж ирсэн судалсан юм байна гэхлээр. Тэгээд 98 оноос эхлээд энийг одоо энэ хувийн компани анх нээсэн юм. Тэгээд одоо энэ Самарканд хотод ирсэн зочид болоод энэ үйлдвэрийг одоо маш их сонирхож ирдэг болсноор одоо энэ Самаркандын одоо гадны жуулчид ирдэг болсныг нэгэн томоохон одоо ач холбогдол газар болсон юм байна. За энд бол өнөөдөр одоо яг эртний аргаар цаасыг хийж ирсэн. За ингээд яаж хийсэн гэхээр одоо энэ хиймэл годыг үүсгээд энэ термүүдийг ашиглаад тэгээд яг одоо ингээд шар туяатай цаасыг хийж байгаа юм. За энэ цаас бол одоо бүр анх Тэтгэврээс орж ирсэн гэж хэлж байна. За тэгээд 17 дугаар оны үед бол тэтгэвртэй байж байгаа. Одоо нэг Европоос хамт үнэхээр хаан цасууд авч ирээд за энэ шар цасыг бол хэрэглэхэ болоод авчихсан байсан юм. Тэгээд одоо ингээд ер нь эртний юм хийх туслаад одоо жуулчдад одоо 21-р зууны хүмүүс бол маш их сонирхол төрүүлдэг. Тэгээд үүгээр одоо маш их аяд бошдыг татсан одоо ийм сайхан гоё одоо бас ингээд байгаль энэ хавьтай ингээд бас гоё зүтгэн түрээд байгийн хийсэн. Тэгээд ингээд энэгээр ингээд эртний аргаар бүхэн хүмүүсийг бас ажилуулад ингээд энэ үнэхээр бас таа. Одоо энэ нэг түрүүний нэг хоогийн ингээд шилжүүлээд одоо хаагаа хатаачих юм. За эндээ ингээд нэг энэ ургамлуудад бэлтээдэг. За нэг иймэрхүү үнэхээр гайхалтай тэгээд энэ эртний маягаар ингээд жижигхэн олон тооны нэг модон энэ термүүдийг ашиглаад энэ усныхаа хүчээр за тэгээд энэ модоор ингээд дампуугаар юмудаа даарч одоо тэр ингээд ургамлууд зөөлдөө за тэгээд тэрүүгээр цаасыг яг хүмүүсийн нүдэн дээр хийж үзүүлж байгаа. За энэ цаас нь болохоор ингээд ямар ч таван ороогүй тэгээд таван ороогүй мөчөө ингээд одоо яг энэ байгалийнхаа энэ модныхоо тавгадаг чанарыг бидэг наа. За тэгээд ингээд ямар нэгэн байдлаар усанд норсон гэсэн эргээд хатчихдаг. За тэгээд ингээд түрүү надад өгүүлж ирсэн ингээд ухаж байгаа зөөлөн болгож байгаа тэн дээр ингээд юм оёод ингээд тэр хуцсан юм байна. Тэгэхээр сонирхолтой сайхан газар явдаг. Бифэтэ нөхгийн зодуу жолооч явж байгаа. Самаркандаас ирээд одоо шорт ингээд бидэрт ингээд гэртээ аваачаа дараа нь ингээд энэ аян жуулчдын газруудаа үзүүлээ. Одоо бид их маргааш юм хийж авах Бухараа хот явна. Ирхан. Очень большое спасибо вам. Ирхан такой айгуу гоё тийм нэг одоо энэ Азийн зарчимтай гэр бүлийн одоо гэр бүл за тэрэн сар энэ өөрөө маш сайхан зүйл. Ерөөсөө ингээд та одоо яг ч энэ бодлт бос юм бэ манай гэрт байхгүй энэ тэгээд ааштай бас яаж айлтай хат тийм. Юу вэ? Энэ аюу гоё. Энэ зэн цаасыг модчих юм. Тэгээд энэ жимс шиг юм байна. Тэгээд яг нэг тэр зүйл нөгөө бэрийн дэрчтэй гэрш юм шиг. Тут. Узбекер как называется, еще раз скажи? Тут. Узбекер тут фитгне. Надо вот так сделать. И это берется бумага делается, да? Вот это берется бумага. Одоо яг саяны нөгөө нэг цаас хийсэн чинь энэ мод юм гинэ.
Жинсэн мэдээлгээд энэ хад бүү ингээд зөндөө ургасан. Энийг одоо ингээд хуулаад нөгөө цаас хийгээдсэн бод чи юм ингээд. Энэ Самарканд бүүр юм байна. За сайн байцгаана үзэгчтэй. За би өнөөдөр Самарканд дотор их аяллаа. За Төмөр хааны ач хүү Улугбекийн тухайн үед одоо барьж байгуулж исэн шинжлэх ухааны төв байсан. За тэр үедээ бол одон орон судлалын маш том төв болж исэн энэ газар ирчээд байж байна үзэгчтэй. За эндээс эхэлт нь бол санамсаргүй биш. За ер нь бол Төмөр хааны үед бол энэ хот бол маш их цэцгэлэн хөгжсөн. За энд барьж байгуулсан бүхэл одоо олон тооны одоо шашны сургуулиуд, олон тооны сүм хийдүүд за бүгд бол ихэвчлэн Төмөр хааны үед бий болж исэн. За түүнийг ач хүү болох энэ Улугбек бол за энэ хотыг бол тухайн үед 15 дугаар зууны ихэнх үед бол маш олон тооны шинжлэх ухааны төвүүдийг бий болгосон гэж үздэг. За түүний гавьяа бол энд асар том одоо одон орон судлалын төв бий болгож исэн. За түүнээс гадна маш олон тооны шашны одоо болон медресе гэж одоо эдгээр нэрлэдэг юм байна. Шашны сургуулиудыг нээжсэн. За энэ шашны сургуулиудаас гадна за математик за бүхэл бүтэн шинжлэх ухааны боловсролын төв энэ хотод бий болсон гэж үздэг юм байна үзэгчтэй. За тэгээд энэ хүний гавьяа бол одоо өөрөө бол дайн мэдээж дайн баалын нэг бол одоо өргөжлүүлээгүй. За энэ хотыг бол шинжлэх ухааны төв болоход бол асар их үүргийг гүйцэтгэсэн хүн юм байна үзэгчтэй. Төмөр хааны ач хүү Улугбек исламын хамгийн алдартай далаад одоо орон шиг урж авчираад шинжлэх ухааны цоошин үлсийг хааны сан хөмөргөөс санхүүжүүлж байсан юм байна. За хожим нь энэ улам өргөсөөр Төв Аз дахь одон орон шинжлэх ухааны маш том тэргүүлэх хүрээлэн болсон юм байна. За шилдэг судлаачид сум одон гаргийн нууцд нэвтэрч байсан гэхээр одоо бол баг итгэшгүй бүлгээ. За тэр үед шүү дээ. За Улугбек өөр хоёр ч судалгааны хүрээлэнд гэж дуван Бухар хотно байгуулсан гавьяатай нэгэн бүлгээ. За түүний хамгийн алдартай шавь нэрт одон оронч Али Хушчи байсан юм байна. За тэд шинжлэх ухааны төлөө өдөр шөнөгүй хөдөлмөрлөж, нүдэнд үзэгдэж, гарт баригдах үс, үл мартагдах асар гайхамшигт үсийг амжуулж чадсан юм аа. За Улугбекийн удирдсан багийн хүчээр дайн дажны голомт байсан Самарканд хот дундад зууны үеийн дэлхийн шинжлэх ухааны ариун ордон болж хувирсан байдаг. За үлэмжийн сайхан үлгэр домгийн гайхамшиг Самарканд нь түүний үед дахин сэргсэн түүхтэй. За Улугбек одон орон судлалд бүхий л анхаарлаа хандуулж 1424-өөс 1429 онд Улугбекээр агуулсан дэлхийн одон орон судлалын анхдагч төвхөний хэмээгдэх асар том зогсолборыг мянган боолын хүчээр барьж дуусгасан байна. За Самарканд хотыг тэр чигтэн дээрээс нь харж болох хотын ойролцох толгой дээр уг одон орон судлалын төвийг оргилон сүндэрлсэн байна. За түүнийг өөрийн нүдээр үзсэн Бабур хааны бичснээр гоёмсог бөмбөр ороотой 30 м өндөртэй маш гоёмсгоор хуарлан хээлж пааландсан 3 давхар барилга байсан юм байна. За оргилын гол танхимд нь нар, сар, бусад од гарагсыг ажиглах асар том дуран авайг суурлуулсан. За урд хожид байгаагүй эртний уран барилгын хосгүй нандин дурсгал байсан гинэ. За барилгын хавтан дээр уур амьсгалын янз бүрийн бүсдэх дэлхийн бөмбөрцөг од гарагийн хөдөлгөөнийг тэмдэглэсэн хүснэгт зураг сэлдүүлгөөстөн дээр тэр бүгд одод тэнгэрийн заадсыг ажиглахад хамгийн тохиромжтой байсан байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Мянган хот кофе шоп. За Улугбекийн обсерватори буюу одон орон судлалын гол хэрэгсэл нь дэлхийд таанч байхгүй байсан хааны дөрвөлжин бим байна. За Улугбекийн ажилтнууд болох Казизада Ар-Руми, Аль-Каши, Аль-Кукша зэрэг алдартай одон судлаачид бас байсан. За 1437 он гэхэд 1018 оддыг дүрсэлсэн оддын тэнгэрийн каталогийг Улугбекийн ажиглал дээр тавьсан байна. За мөн жилийн хугацааг 365 өдөр 6 цаг 10 минут 8 секунд гэж тодорхойлсон түүхтэй. За Улугбекийн шинжлэх ухааны гол бүтээл нь
шинэ ураган астрономийн өснөртүүд гэж үздэг. За 30 жилийн шаргуу хөдөлмөр одон орны ажилтны дараа зохиолч энэ ажлыг 1444 онд хийж гүйцэтгэж дууссан байсан. За Иргизстаны талбай нь Самарканд яг хотын төв хэсэгт байдаг. За Иргизстан гэдэг нэрээр ойрхон орнотын хотуудын гол талбайг нэрлэж байсан юм байна. За Самарканд хотын төв талбай нь 15-аас 17 дугаар зууны үеийн алдартай архитектурын чуулга. За түүний гол төв нь бол Үлэгбэхийн медресэ буюу шашны сургууль. За үүнийг бол 1417-аас 1420 онд байгуулсан. За Ширдор медресэ энэ бол 1619-аас 1636 онд. За Тила Кари мадраса гэж энэ бол 1646-аас 1660 онд байгуулсан. За эдгээр 3 мадраса буюу шашны сургуулийн ачаар одоо энэ архитектурын чуулга нь бол хамгийн алдартай болсон юм байна. За энэ 3 медресийн чуулга бол хот төлөвлөлтийн урлагийн өвөрмөц. За хотын гол толгойн архитектурын дизайны гайхалтай жишээ. За энэ бол исламын архитектурын хамгийн тод жишээ болж өгдөг. За 2001 онд энэхүү чуулга нь Самарканд хотын бусад эртний түүхэн барилгуудын хамт ЮНЕСКО-гийн дэлхийн өвийн жагсаалтад бичигдсэн байна. За 1417-аас 1424 онд Үлэгбэх Самаркандын одоо медресэ барьсан Иргизстаны одоо архитектурын чуулгад хамгийн анхны барилга болсон байна. За энэхүү медресэд Үлэгбэх исламын ертөнцийн олон тооны одоо орон судлаач математикчдыг урьдсан байна. За Үлэгбэхийн удирдлагадор Самарканд нь дундад зууны үеийн шинжлэх ухааны дэлхийн төвүүдийн нэг болж ирсэн боловч за хамгийн гол нь энэ Самаркандын медресэ нь бол чухал байр суурийг эзэлдэг. 15 дугаар зууны ихэнх хагаст Үлэгбэхийн оролцоогоор бүхэл бүтэн шинжлэх ухааны сургууль байгуулагдсан гэж үздэг. За нэрт одоо орон судлаач математикч Гайсидан Шамшид Каши, Казизада Руми, Аль Кукша нарын цугласан. Төв Азийн түүхийн талаар гайхамшигтай бүтээл бичсэн түүхч Хафиз Абро, яруу найрагч Сиражиддин Самарканди, Сактаки Лутфи, Дагши болон бусад хүмүүс энэ тухайн үеийн Самаркандад амьдраад за Үлэгбэхтэй хамтран гайхалтай бүтээлүүдийг туурж байсан байна. За үзэгчдээ энэ одоо Иргизстаны цогцлбор одоо 3 медресэг гэж эдгээр нэрлэж зансан шашны сургуулиас бүрддэг юм байна. За ингээд энэ 3 гаднаасаа маш сүртэй. Тэгээд дотор нь ороод харахаар энэ одоо яг миний зогсож байгаа бол одоо Үлэгбэхийн одоо бий болгосон шашны сургууль байна. За энэ дотор бол мэдээж өөрийнх нь сонирхож байсан одоо орны тухай сэдвтээ бас дотор нь ингээд очиж янзлсан байна. За тэднээс гадна энд бол одоо олон тооны оюутнууд яаж амьдарч ирсэн тухай бас бид нар орж сонирхлоо. Хоёр давхар нэртэй оюутнууд нь ингээд суугаад хичээл намаад автдаг байсан. Өрөөнүүдээр нь орлоо. Гэхдээ ерөнхийдөө бол нөгөө юу яд юм бэ? Одоо бол ерөөсө жуурштай зориулсан дандаа дэлгүүрүүд болцсон юм байна. Гэхдээ бол яг тэр үед чиргэлжсэн бүх одоо хувц хунар за юу байдیں۔ Тэгээд жуурштай үзүүлдэг бүх юм байт юм байна үзэгчтэй. За тэгээд энд бол яг энэ өрөөнд бол одоо юунууд багш нар байрдаг гэсэн. Тэр үед одоо маш олон тооны эрдэмтдээ багш нар байсан. За одоо Самаркандыг бол одоо маш олон тооны одоо эрдэмтдийн хүмүүсээр бол энэ Үлэгбэх бол дүүргэж чадчихсан. За түүнийхээ хүчин ч гэсэн одоо олон тооны одоо зохиолчид тэр үед одон орны судлаачид бий болж ирсэн юм байна үзэгчтэй. За энд бол яг ингээд багш нарын өрөө одоо дээд давхартаа бас оюутан сурдаг өрөө. За цааталт нь бас яг энэ сургуулийн дотор нь оронгууд хоёр талтай ингээд багш нарын өрөөнд байт юм бэ. За тэгээд ингээд сонирхоод явж байгаа үнэхээр гайхалтай. За энэ Үлэгбэх хааны зохион байгуулж тэр үед бий болгож ирсэн энэ сургуулиуд за энэ одоо орны одоо тухай сэдвтээ бүх юмнуудыг үзэж сонирхоо явж байна үзэгчтэй. За энэ Үлэгбэх хааны одоо 15 дахь зууны үед барьсан энэ мэдрэгээс эдний хилээд байдаг энэ одоо шашны сургууль. За энэ одоо хоёр давхартнууд энд олон тооны хүмүүс амьдраад энд ингээд сургуульдаа сураад ингээд амьдарч ирсэн байна. За одоо энд бол одоо дуурчтай үзүүлдэг юм аял дуурчтай газар болж хуурсан байна. За энэ доторх энэ одоо тэр дээд одоо 15 дахь зууны үед барьж ирсэн энэ
бүх одоо энэ олон тооны одоо маш юм гоёмсог юм тулуу энтриг бол одоо маш их олон тооны мастеруудыг энэ тэндээс одоо дайн тулаанд явжсэн газруудаас маш их нэртэй мастеруудыг авч хийдэг гэсэн гэсэн. Тэгээд тэндээс ирсэн мастерууд одоо энэ шилэн одоо олон тооны капитануудын шавраар одоо маш их сайн юм хийдэг хүмүүсийг болоод олноор нь авчирч за энэ барилгуудыг бол Төмөр хаан болон түүний өр улмууд барьж байгуулж ирсэн байхана. За энэ нөгөө хоёр нь одоо ингэ оронгууд одоо 3 юм шашны сургууль байгаа. За энэ сургуулийн нөгөө хоёр нь бол 16-аас 17 дугаар оны барьж байгуулсан юм. За бид нар болохоор мэдээж энэ Улугбек хааны одоо барьсан энэ юугаар сургуулиар мэдээ явж үзлээ. За энэ багш нарын байрлаж ирсэн байранд бас их сонирхолтой юм байна үзчихээ. Та бүхэн энэ Самарканд дээр одоо энэ Улугбек хааны одоо барьж байгуулж ирсэн шашны сургууль. За энэ дотор байгаа энэ барилга байгууллагын архитектурын энэ одоо үнэхээр гайхалтай бүтээн байгуулалтыг бол заавал хэлж үзэх хэрэгтэй юм шүү үзэгчтэй. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Мянган хот кофе шоп. За энэ нөгөө Хүр Амир Төмөр гэдэг эдгэрийн нэрэл заншснаар одоо манай Төмөр хааны бонхон за Төмөр хаан болон түүний гэр бүлийн хүмүүс руу ороод одоо сонирхох гэж явж байгаа үзэгчтэй. За натад зэрэг байгаараа. За Төмөр болон эзэнт гүрний өв залгамжлагчдын гэр бүлийн булш буюу бонхон 1403-аас 1404 онд хотын баруун өмнөд хэсэгт босгосон. За энэ бол цагаан цэнхэр хар хөхөнгийн бүрхүүлтэй тоосгоор хийсэн мозаик нь за хан хүрдийг чимэглэж за геометри мозаик чимэглэл нь наранд бол холоос маш тод гэрэлтэж харагддаг. За Төв Азийн архитектурын энэхүү бүтээл нь дэлхийн түвшинд исламын архитектурын төвөнд чухал байр суурь эзэлдэг. Төмөр болон түүний ур садын бунхан нь агуу их Монголын үеийн алдарт дурсгалт газруудын дүр төрхийг шингээсэн байдаг. За энэ Амир Төмөрийн өөрийнх нь байгуулж ирсэн одоо нөгөө бунханы үлдэгдэл нь гадна талдаа ингээд гарцсан. За нуранхтайгаа ингээд байж байна. За энэс цаашаа болохоор ингээд янзлаад дуртлыг янзлаад хүмүүст үзүүлдэг юм ээ. Энд нөгөө Амир Төмөрийн юу Мирзоловын энд нөгөө юу барих гээд ач хуу дахиад ийм мавзолей барих чад амжаагүй байна. Бунхан барих чад. Дели дах Хумаяаны бунхан Умар дэмтгэхийн эзэнт гүрний удирдагч Төмрийн үр удмыг байгуулсан Аграгийн Таж Махалын бунхан зэргийг яг үнэтэй эзэлсэн үздэг. За 1403 онд эхэлсэн уг цогцлборын барилгын ажил нь Төмөр хааны шууд өв залгамжлагч хайртай аж ахуй Мухаммед Султаны гинти өвгөлтэй холбоотой байсан. За барилгын ажлыг бол анх Төмрийн бас нэг аж ахуй Улугбек дуусгасан төвхтэй. За энэхүү архитектурын чуулгад Төмөр хаан өөрөө түүний хөвгүүд Шахрух Миран шах нарын булшнууд за мөн ачцээ нар Улугбек Мухаммед Султан Абдулла Мирза Абдурахман Мирза Төмөрийн багш Мирсайд Баракогийн нарын бунхан байдаг. За Улугбек хааны үед бунхан руу нэвтрэх үе таалга хийсэн юм байна. За Төмөр хааны булшны дэргэд түүний хөвгүү Миран шах Шахрух ач нар нь Мухаммед Султан Улугбек нарын гантиг булшнуудыг байрлуулсан байна. За үүний зэрэгцээ Төмөр хааны булшны дээр домогт хаш хавтан гарч ирсэн юм байна. За энэ домогт хаш хавтан нь бол маш сүртэй хар хашаар ингээд хийсэн байдаг. Доор энэс 5 метрийн доор одоо яг жинхэнэ нөгөө биеийн байгаа гэж хэлж байгаа юм байна. Одоо ерөнхийдөө бол энэ чулуунууд нь болохоор зэрэг яг нөгөө одоо бид нөгөө оршуулган дээр тавьж чулуу гэсэн утгатай гэж хэлж байна. Одоо тэгээд нөгөө жинхэнэ их бие нь бол 5 метрийн доор байгаа юм байна. Подвалд. За советника Мир Тимура Мирсайд Барака. За Мирсайд Барака гэдэг одоо нөгөө Тимурийн одоо зөвлөх
А на ногах своего учителя покоится сам Амир Тимур. За өөр Амир Тимурын хар чулууны доотор байгаа гэж байна. Вот это черный нефрит. Черный. А это наследник. За энэ Амир Тимурын болохоор анхны ач хүү султан Мухаммад султан. За Первый внук Амир Тимура, сын Джихангир. за ингээд тэр цаа талд нь болохоор Амир Тимурын хоёр хүүгийнх нь оршуулсан юм байна. За энэ болохоор энэ хамгийн доотлол байгаа нь бол ач хүү Улугбек гэдэг одоо юу буухан байгаа гэж үзэж байгаа юм байна. Великий звездочет, астроном. Да, знаю. За энэ ингээд одоо бид нар өөрсдөө тэр үеийн хаадууд нөгөө юм одоо баан чулуун баан юм байна. Энэ тэгээд нөгөө тийм имчилгээний маягаар ашигладаг байсан. Ямар нэгэн шарах дайм байлдаан шаардах юм бол энд сууж тэрийг эмчилдэг байсан гэж байна. За энэ нөгөө нэг сүм хийдэг байдаг. Одоо энэ дээр нөгөө нэг хүмүүсийг одоо мөргөж залбирахыг дууддаг. Как его называли? Минбар. Энэ чулуугийн минбар гэдэг, который зовет людей на это. Ну, минбар. Минбар гэдэг юм байна. Ингээд энэ шатаар ингэж өгсөд хүмүүсийг одоо мөргөлд өрн дууддаг гэсэн гинэ. Это все стены так. Это уже старые здания. Энэ нөгөө были, да? Энэ угаасаа хамгийн эртний Верхняя часть хамны хэсэг. Гэхдээ дээд хэсэг нь болохоор зэрэг нөгөө газар хөдлөлтөнд байхгүй болсон юм. Нурцсан юм байна. Энэний цаадалд яг юм эсрэг талд болохоор одоо нөгөө Тимүрийн ач хүүгийн бас байгуулсан медресе гэдэг нэг шашны сургууль байсан. Тэр нь нураад одоо энэ гол хаалга байгаа шүү дээ. Энэ хаалганд үлдсэн юм. Одоо тэр медресе гэж эдрийг нэлээд байгаа нь одоо шашны сургууль. За 1941 онд Булшиг антропологч Герасимов нээсэн. За ингээд Төмөр хааны дүр төрх, за Улугбекийг хүчирхийлсэн өхөл, за бусад төмөрийн үр садыг оршуулгын талаарх одоо түүхэн мэдээлэл нь бол үнэн болгон батлагдсан гэж үздэг. За 1996 онд Төмөр хааны 660 жилийн ойд зориулж 19-р зууны үед бүтээгдсэн гэрэл зураг хэмжээс зургийн дагуу 2 минарыг сэргээж бий болгосон. За энэ нөгөө буухны яг энэ гадна талд байгаа тод хөхөнгийнх нь болохоор одоо оригинал нь юм байна. Ингээд хажуугаар нь жоохон ингээд өнгө нь хувирсан байгаа нь болохоор зэрэг сүүл дахиж нөгөө засвар хийхдээ шинээр бий болгосон. За ингээд харангууд энэ тод байгаа нь тэр одоо өчнөө жилийн өмнө хийсэн, өчнөө 100 жилийн өмнө хийсэн энэ одоо яг оригинал байгаа нь ийм тод өнгөтэй байсан. Энийг одоо яаж тэгж тэр үедээ одоо тэгээд бичиг нь болохоор юм том бичгтэй арабаар бичсэн. За энэ одоо тэр дээр үеийн одоо нууцыг бол хинч мэдгүй хаанаас авчирж ирсэн юм мэдэхгүй л гэж байна. За энэ одоо энэ хамгийн дээдлийн тэр бөөрийнхи куполон болохоор юм байна л да. Хоёр давхар гэнэ энэ хамгийн дээдлийнх нь болохоор ингээ доороо бас нэг давхраас дээш 10 метрийн зайд дахиад бассан юм л да. Яг л халуун сав шиг одоо температурыг сайн барьж авах зорилттой. Как одоо температураар Двухслойный. Исламын лалын сүмийн хоёр талын минари гэж нэрлэдэг юм. За энийг болохоор Сталины тушаалаар 46-47 онуудад Сталины тушаалаар энэ язгаж чансан юм гэж байна. Харин хамгийн сүүлд 98 онд одоо эдний нэг ерхийлэгч тушаалаар Каримовын тушаалаар ингээд дахиад болсон гадны засч чадсан юм байна.
Энэ одоо яг ингээд яг оригиналаараа байгаа гэж чинь ямар ч засаргүй. Я ручку принесу. А ингээд дээшээ болохоо зэрэг сүлд нь засаж байсан. Чулууных нь өнгө нь болохоор шал өөр. За энэ болохоор өчнөө 100 жилийн өмнөх яг анх байснараа ингээд байж байгаа. Тэгэхээр эндний одоо энэ өчнөө 100 жилийн өмнөх өнгө нь чулууных нь өнгө нь айгүй тод байгаа байхгүй. За тэгтэл энэ болохоор шал өөр. Сүлд засаж байсан. Энэ ингээд бодог мэдхтэй ингээд шал өөр байгаа байхгүй. За үзэгчтэй тэгээд их хааныхаа энэ одоо мавзолей гэж орсоор хэлдэг. За бууганд ороод гарч ирлээ. За ингээд үнэхээр сэтгэл хөдлөөд ер нь одоо маш их удаан явлаа. Тэгээд одоо гарч ирээд ингээд төрсэн сэтгэлээс бол мэдээч энэ буугныг бол яг тэр одоо тэр чулуу байгаа хэсгүүдээ бол бууган байдгүй мэн. За доошогоо 5 метрийн доошогоо байрлуулсан юм. За энэ нь болохоор яагаад гэсэн гэхээр одоо 2 ч удаа энэ Төмөр хаан болон түүний гэр бүлийнхний одоо буухан шарилт одоо онгонд хүрж исэн юм. За тэгээд түүнээс ингээд урьдчилан сэргийж байгаагээ сая бас гайд нь хэлж байна. За тэгээд түүнээс гадна бас нэг сонирхолтой бас нэг үйл явдал болсон юм байна. За түүнээс хамгийн сонирхолтой нь 1941 оны 5 дугаар сард анх хүн судлаач Орсын эрдэмтэн Герасимов гэж хүн энэ Самарканд хотод одоо Төмөр хааны юуг олсон буугныг олсон гэж Сталинд хэлсэн юм. За тэгээд Сталин болохоор одоо мэдээж хэрэг Алтан ордныг одоо Төмөр хаан чи Алтан ордны хаадуутай байлдаж ирсэн. За түүнтэй холбоотойгоор одоо ер нь Орос орныг одоо 200 жилийн турш одоо иргэшилтэд байлгаж байсан Монголоос одоо Чингисийн үр удмаас одоо салгаж өгсөн гэдэг. Ер нь бол Төмөр хааныг бол маш их одоо дэлхийд ер нь ганцхан хаан байх хэвээр. За Төмөр хааныг л одоо дэлхийн хаан байсан гэж хэлэх маш их дуртай байсан юм. За тэгээд Сталин түүний одоо юуг судлаад онгоныг одоо олж авчрахыг тушаасан юм. За тэгээд Герасимов болон түүний одоо экспедиц зааж ирсэн хүмүүс одоо ингээд онгоныг ухчаал тэн дотор одоо дотроос нь за миний онгоныг орлуулсан хүнд одоо маш муу юм тохиолдно гэсэн утгатай. Түүнээс гадна миний онгоныг орлуулвал дэлхий чичгэрнэ гэдэг бичээс байсан юм байна. За тэгээд мэдээж иргэдээ дэлхийд даяар зарласан байсан Төмөр хааны онгоныг олсон бид нэр одоо олж авчирна гэдэг Москвагаар бүр арайтуугаар ярьсан гэсэн учраас өөр ирэхгүй ялцж авчирсан юм байна. За тэгээд байжсэн чинь 1941 оны сарын дараа 6 дугаар сарын 11-нд эх орны дайн эхлээд тэгээд энэ дайн бол одоо энэ Төмөр хааны онгоныг одоо оролцсонтой холбоотой гэж үзсэн юм бэ. За тэгээд аргагүй ирэхэд 1942 онд буцаагаад байранд нь аваачаад одоо яг энэ онгон байрладаг газар нь байрлуулсны дараагаар одоо Сталинградын тулдаанд Орос орн одоо маш их стратеги ач холбогдол бүхий ялтыг хийснээр за энэ нацистын Германыг ялах эхлэн тавигдсан гэж үзсэн юм байна. За энийг бол мэдээж хүмүүс янз янзаар ярьдаг юм байна. Тэгээ зарим хүмүүсийн яриагаар гэж ярьдаг юм. Санийг ажижсэн гэж байна. За тэгээд ер нь ингээд дотор нь ингээ ороод үзээд явж байхад бол одоо маш их тийм гоё хийсэн байна. Энийг бол анх одоо Төмөр хаан амьд ах одоо өөрөө эхэлж барьж ирсэн. За өөрийнхөө одоо за үргэлжлүүлээд ачин хүртэл барьж байгаа. Тэгээд 20 дугаар зууны ихээр бол зарим дутуу орхигдсон маш их сонирхолтой одоо буухан байна үзэгчтэй. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Мянган хот кофе шоп.
Арчаа. Тэгээ арчаа гэнэ энэ арч. Ёлка. Яг ингээд нөгөө Саптай юу? Ялтны бамтын нэг бол авчих шүү дээ. Как вкусно, еще не да? За үзэгчтэй ингээд бид нар юунаас Самаркандаас Шахризавц гээд одоо Төмөр хааны төрсөн нутг руу явж байна. За энэ тэгээ замд амар гоё юм уулархаа гоё газар таарлахаар зогсоод. Тэгээ энэ одоо энэ тандир кебаб гэдэг энэ үндэсний хоол байт юм гээд. За тэрийг энд аюу гоё болгодог гэдэг энэ манай жолооч хэлэхээр нь таксины жолооч хэлээд энэ зогссон байхгүй юу. Тэгээд энэ яг ингэж хийж яхад нь таарлаа маш хадстай. Тэгээд саяны тэр үзүүлсэн тэр ийм шавраар хийсэн ийм тогоон дотор тэгээд нийтдээ бол 12-оос 20 кг жижигвтер хонь хийдэг гинэ. Тэгээд энэ хоньныхоо махыг эхлээд эхний өдрөө ингээд жоохон давслаад одоо арцны үнэр шингээгээд өөрийнх нь ингээд шүүсэн жоохон хоноолчдөг юм байна. За нөгөө хорхог энэ төр хийдэг шиг. Тэгээд маргааш нь ингээд одоо гал түлээд үнсэн дээр нь ингээд одоо энэ дотор ингээд төмрөн дээгүүр ингээд дүүжлээд тэгээд нийтдээ 50 минут болгод юм байна. За одоо бид нар энд ирээд одоо нэг 10 минут 15 минут болж байна. Тэгээд одоо нэг 25 минутын дараа болох юм шиг байна. Тэгээд энийг уул нь харчмаар л байна. Тэгээд гэхдээ бол сая рүү амсч үзсэн амт нь бол аюу гоё байгаа байхгүй юу? Энэ арцыг ингээд доор нь хийгээд яг тэр цог нь үнсэн дээр тавьсан байна. Тэгээд бас махан дээрээ бас ингээд тавьсан байхгүй. Тэгээд энэний үнэр нь ингээд түрүү энийг онгойлгонгуудтай аюу гоё үнэрчсэн. Тэгээд эдгээр өөрөө сая энэ ямар ургамал вэ гэсэн чи арчаа гэд одоо яг нөгөө узбекэр бас арчаа гэж нэрлэдэг юм бэ. Тэгээд түрүүн бид нар энэ бас нөө өчигдрийн гарсан махнасаа амсуулж үзүүлсэн хүүтэн болохоор бас яг хөө гэхдээ амт нь бол яг нэг иймэрхүү арцны үнэртэй байсан гэсэн мөртөө аюу гоё амттай байсан. Тэгээд даасан нэг тийм ихмш. Тэгээд ийм нэг үндэсний хоол байдаг юм байна. Тэгээд амч үзмээр л байна. Одоо тэгээд цаг бага цааш явах. Это у нас по-монгольски тоже арц называется. А у вас арча, да? У нас арц называется. Одоо 10 минут үлдсэн гинэ. Тэг хүлээж аваад идчихье. Тэг яад юм гоё те. Тэгээд энэ арцаа ингээд уулнасаа төвчдөг гинэ. Тэгээд энэ нэг хоёр хөгшин энэ доор байдаг тосонд амьдардаг гинэ. Тэгээд одоо энэ ч ингээд сүүлийн 2 жил зогсож байгаа гинэ. Нэг хоньны махнаас нэг $250 болдог юм бүгдийн зараад дуусвал. $250-ыг тийсээ асуулаад та юунаас хоньоо яг хэдэд авдгийг тал үнээр нь авдаг гэж байна. Тэгээд энэ хоёр гүшээ ингээд энэ ч ингээд дотроо унтаад ингээд сайхан ажил хийгээд ингээд төөрхөн бас болж дээ шүү дээ. Одоо энэхийн тосонд байдаг. Тэгээд энэ ч нэг павильон барьсан. Тэгээд ерөнхийдөө энэ хоол нь тандир кебаб гэж нэрлэдэг юм бэ. Тэгээд маш хөөрхөн ааштай идэж чинь хамаг юм ярьж өгөөд энэ доор амьдардаг хүүхэд маань ингээд жолооч хийдэг юм. Тэгээд ингээд сайхан уулны ороод ир ингээд сайхан ажиллаа хийгээд ингээд юм зараад байж байгаа бас сонирхолтой байдаг. Тэгээд дор нь өнөөдөр одоо ингээд гараад одоо яг одоо эдний цагаар 1 цаг болж байгаа. Яг өдөрт 12-оос 1 цаг үед гарахад өдөртөө дуусчихдаг гэж байна. Сая бидэрт амсуулсан бахны ганцхан хавар гутсан байсан. Тэр өчигдрийн хавар гэсэн. За одоо гарахыг хүлээж байгаа бүгдээр үзцгээе. Один килограмм байна. Нэг хэд махавчлаа одоо нөгөө яг явахсан чинь 10 минутын дараа авлаа гэд. Тэгээд бас монгол хүн байна бас болсон эдэнэс бүү бут гэд үлдчихэд одоо ямар ч бас нэг хэд мах аваад нэг хэд мах нь одоо $9 юм болж байна. Ингээ гоё болцсон юм гоё шинэ хоньны мах. У нас мужчину, да, вас так, нөгөө ямар ч амт алга, нэг жоохон давсардаг, тэгэл нугасаа давсан суур нөгөө нэг хитэн ургамал хийдэг тэр дотор арцдаг гэсэн, яг арцных нь үнэр жоохон шингэцсэн, тэгэл үнээр гоё. Танааша суугаад бахаа идчихсэн.
Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Мянган хот кофе шоп. Как городов на свете много, но самый лучший без прикрас лежит в отрогах гор высоко-зеленый город Шахрисабз. Шахрисабз, Шахрисабз, наполнен радостью и светом. Шахрисабз, Шахрисабз, тебе пою я песню эту. Шахрисабз, Шахрисабз, наполнен радостью и светом. Шахрисабз, Шахрисабз, тебе пою я песню эту. Тебе пою я песню эту. Ты слыл жемчужиной Востока, ты Меккой был для мудрецов. И слава тебе далеко, стрелой неслась быстрей концов. Шахрисабз, Шахрисабз, наполнен радостью и светом. Шахрисабз, Шахрисабз, тебе пою я песню эту. Шахрисабз, Шахрисабз, наполнен радостью и светом. Шахрисабз, Шахрисабз, тебе пою я песню эту. Богат коврами, хлопком, хлебом, цветущий край, зеленый град. Друзья, кто в Шахрисабзе не был, мы просим в гости мархамат. Шахрисабз, Шахрисабз, наполнен радостью и светом. Шахрисабз, Шахрисабз, тебе пою я песню эту. Шахрисабз, Шахрисабз, наполнен радостью и светом. Шахрисабз, Шахрисабз, тебе пою я песню эту. Шахрисабз, Шахрисабз, наполнен радостью и светом. Шахрисабз, Шахрисабз, тебе пою я песню эту. Шахрисабз, Шахрисабз, наполнен радостью и светом. Шахрисабз, Шахрисабз, тебе пою я песню эту. На-на-на-на-на-на. Үзэгчдээ энэ модыг 1370 онд суулгасан байна. За 649 жил болж байгаа мод биш шүү. За энэ модыг одоо ингээд тэрвэрчүүл урт удаа насалдах юм билүү гэж бодоод. За энэ мод бол мэдээж маш анх одоо энэ модыг суулгаад за энэ хавьд энэ
Аксараа гээд Төмөр хааны ордныг ингээд байгуулж эхлэхдээ 1380 оноос эхэлж байгуулсан юм байна. За тэгээд 1380 оноос Төмөр хааныг нас ортол бараг 24 жилийн турш энэ 90 га газрыг хамарсан асар том Аксараа гэдэг энэ одоо энэ дотор бол олон тооны орднууд за тэгээд гаднаас нь орж ирэхэд бол ингээд битүү ингээд одоо нэг юм том өндөр юу шиг юм хийц хэрэм шиг юм хийцэн. За тэгээд энэ дотор нь олон тооны сүм хийдүүд за энэ тэхлийг сүм байна те. За тэгээд энэ талд нь болохоор одоо буухангууд байна. За өөртөө зориулж урж исэн буухан. За нөгөө талд нь одоо бас юу байгаа одоо ингээд явж үзэх гэж байна үзэгчтэй. Тэгээд энэ ингээд асар том одоо хотыг өөрийнхөө одоо энэ төрсөн нутагтаа байгуулж за энэ хотоо бол тухайн үедээ бол энэ 14-өөс 17 дугаар зууны үед одоо энэ бүгдийг ингээд барьж байгуулж эндээ ер нь амьдрахаар шийдэж байгаа. За гэвч Самаркандад одоо өөрөө сүлдээ төвтэй болгоод тэндээ амьдэрсэн төвхтэй үзэгчтэй. За одоо ингээд энэ нөгөө ингээ өнөөдөр чи явна та бүхэн натаа зүг байгаарай. Төмөр хааны төрсөн нутаг бол үнэхээр гайхалтай ном ногоон хот байдаг гэж. За энэ Япла хамтлаг гэдэг байсан шүү дээ. 70-80-аад онд одоо маш их нийт гарч ирсэн. Эдний одоо Узбекистаны хамтлаг байгаа. За тэрний дунд бол Шахризад тебе я пою эту песню Шахризад гэдэг нэг дуу байдаг да. За тэгээд энд ингээд явж байхдаа яг энэ дууны үг орж ирээд аюу гоё юм ногоон цэцэрлэгтэй ер нь хотон тэр чигээр бас ногоон ох байна. За бид нар одоо энэ нөгөө төмрийн барьж байгуулсан энэ хотод орж ирээд явж байна. За би одоо яг энэ миний урд талд байгаа өөрийнх нь амьдарч ирсэн одоо маш том ордон байт юм байна. За энэ л ингэж явж байна. За үнэхээр гайхалтай ийм гоё ордны хостлыг бүтээжээ. Защити нас от солнца. Ты в пустыне спасительный круг. Друг дерева жизни, таинственный страж. А может быть это лишь только мираж? А может быть это усталость и бред? И нет тучку дука, спасения нет. Учкуду, три колодца. Защити нас от солнца. Ты в пустыне спасительный круг. Учкуду, три колодца. Защити нас от солнца. Ты в пустыне спасительный круг. Учкуду. Любой учкудуке расскажет старик, как город-красавец в пустыне возник, как в синее небо взметнулись дома, и как удивилась природа сама. Учкуду. Светит солнце, ты в пустыне спасительный круг. Учкуду, три колодца. Пусть одним светит солнце, ты в пустыне спасительный круг. Учкуду.
Тэгэхдээ бид ингээд Самарканд хотоос өмнө зүгт 89 км-т байдаг. За энэ Амур Тимурын төрсөн нутаг Шахрисабз гэд хотод ирчээд. За энэ хотыг бол анх Кэш гэдэг нэртэй байсан юм байна. За ингээд Амур Тимурын үеэс хойш одоо 1380-ад оноос гэхэд энэ хот бол маш их нэртэй болсон. За энэ хотод одоо яг миний хойдод харагдж байгаа тэр энэ төмрийн хөшөөний хойдод байгаа энэ хоёр Аксара гэж нэрлэдэг. За энэ Аксараг бол анх 1380 онд Тимур өөрөө энэ өөрийнхөө одоо төрсөн нутагт одоо бүхэлдээ ордноо байгуулж ирсэн. За энэ ордон бол тухайн үед маш том ордон, өөрөө бол мөрөөдөхтэй маш том ордон барина гэж мөрөөдөж барьж эхэлсэн. Тэгэхээр одоо 1380-аас 1404 хүртэл одоо бүхэлдээ 24 жил барьсан байгаа энэ ордныг. За энэ ордонд бол анх барьж ирснийхаа дараагаар мань хүн өөрөө нэг хэсэг амьдарч ирсэн юм байна. Тэгээд одоо энэ ингээ хоёр салцсан байгаа шүү дээ. Тэгээ энэ хоёр талаас харагдж байгаа. Одоо энэ ад сараагаас үлдсэн юм нь ерөөсөө энэ хоёр одоо хаалга үлдсэн юм байна. За энэ бол 300 жилийн өмнө энэний одоо дээтэл байсан энэ аркных нь дээтэл нураад унсан юм байна. За тэгээд энэ бол одоо тухайн үед бол маш том олон хүн амьдардаг, дотор нь амьдардаг тийм ордон байжээ. За одоо түүнээс үлдсэн хүн энэ юм байна. За энэ өшөөний цаад та бүхэнд харагдж байгаа баха. За ингээд энэ хотоор нэлээ явлаа. За энэ хот бол одоо айгүй гоё ногоон хот байна. За нэлээ одоо 89 км энэ орчим энэ хотын төд байдаг. За ЮНЕСКОгийн соёлын өвд орсон хэсгээр нэлээ өнөөдөр явж та бүхэнтэйгээ сонирхолтой үзэгчтэй. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Мянган хот кофе шоп.
Орос улс зэрэг дундад зууны улс орны нийслэл байж хорны замын үзлэн цуглын хөндлөгдөж байсан 2000 жилийн түүхтэй газар өдгөө Узбек улсын 3 дахь том хот Самарканд хот юм аа. За энэ хотын нийт талбай 120 км², хүн амын тоон 2019 оны 1-р удирдлагын байдлаар 540 гаруй мянган орчим суугч байна. За хотын далайн түвшнээс дээш 720 м-ийн өндөр байдаг. 2001 онд ЮНЕСКО-гийн дэлхийн өвийн жагсаалтанд Самарканд хот болон хотын археологийн болон архитектурын дурсгал газруудад багтсан байна. За 2000 гаруй жилийн турш энэ хотны хятад Европын хооронд торгоны зам дээр гол цэг болсон. За мөн дундад зууны шинжлэх ухааны гол төвүүд юм аа. За 14-р зуунд төмрийн эзэнт гүрний нийслэл хот байсан. За хотын архитектурын бүтээлүүдийн ихэнх нь энэ нэрийн үед баригдсан гэж үздэг. За төмрийн үед бол Самарканд хамгийн өндөр хөгжсөн үе гэж тооцлоо. 1925-аас 1930 онд Самарканд нь зөвлөлтийн холбооны Узбекистаны нийслэл хот байсан. Самарканд нь манай эртний өмнөх 8-р зууны үед байгуулагдсан дэлхийн хамгийн эртний хотууд юм байна. За 1220 онд монголчууд Чингис хаан Самарканд хот руу дотолж байсан. За энэ хотыг монголчууд 3 өдөр тусдан авсан. За 1223 онд Монголын эзэнт гүрний Хорезм улсын зүүн хэсгийг тогтсон эзэлжсэн хэрэгтэй. 14-р зууны 2-р хагаст дундад Аз дахь Цагаатай хаан улсын эзэмшил нутагт нэгэн шинэ улс байгуулагдсан төмрийн улс болно. За энэхүү улсыг байгуулсан төмөр хаан бол Цагаатай хаан улсын 4 томоохон овгийн нэг бол Баролос овгийн хүн. За төмөр хаан 1336 оны 4 сарын 9-нд Кэш буюу Шахрисабс хотод мэндэлсэн. За судлаачид Баролос овгийг Цагаатай хаан улсын ноёлох нэгэн Монгол овг болохыг тодорхойлгоо. За төмөр хаан дундад Азийн улс төрийн нэгдлийг бий болгож улмаар Чингис хааны мөрөөр замнан Монголын эзэнт гүрнийг дахин сэргийлж хармаа төрийн хэрэгт Чингис хааны их засаг хуулийг гол үндэс болгодог байсан байна. За Иран Хураныг өөртөө нэгтгэн улмаар тухайн үеийн энэ улсыг цэргэлэн нэгтгэхийг зорж байсан хэдий ч за хэрэгжүүлж ажиллагууд гинт тэнгэр байсан хятад орн бас нэгэн байсан дагуулчдыг үзүүлэхээс авалцсан гэж үздэг бай. Тэрээр өөрийн нийслэлд цэцгэлүүлэн хөгжүүлж дэлхийн нийслэл болохыг хүсэж байсан. Гар урлал худалдаа эзэгцэн улс орноос хүчээр олзож авчирсан маструудын өснөнтэй холбоотой гэж үздэг. За хүч чадлыг харуулсан ордонгууд, сүмхий, мусульман шашны сургуулиуд буюу мадрасаа за бунхнууд нь хотод олмоор байгуулсан байна. Самаркандын барилгууд нь музей шигч түүний бүтээгчийг алдаршуулж буй дурсгал газар бол агуу их сүрчийг харуулсан байгуулсан гэж хэлж байна. За нийслэл хотынхаа сүр жатлал онцлог тэмдэглээд дорнодын хамгийн том хотуудын нэрээр тасгалтуудынхаа нэрийг ойролцоох тасгалтай өгж байсан түүхтэй. Жишээлх юм бол Багдад, Дамаск, Шираз гэх мэт нэртэй тасгалтууд байсан юм. За тэрээр алдартай яруу найрагчид, хөгжимчид, олон эрдэмтэн судлаачдыг цуглуулсан иргэнцэлтэй байсан. За төмөр хаан бол лалын шашинтнуудыг соёлыг хөгжүүлэх, за мусульманы шашинтнуудын ариун газруудыг тохижуулах маш ихээр анхаарч байсан байна. За Самарканд хотод олон саун, лалын сум, за медресе буюу шашны сургууль, караван сарай буюу Тэмэн жингийн сарай зэрэг бүтээн байгуулж байсан байна. За шинжлэх ухаан боловсролын салбарт хууль судлал, ангаах ухаан, математик, одон орон, түүх, гүн ухаан, хөгжим судлал, уран зохиол, шинжлэх ухааны чиглэлээр бол одоо яг энэ үед бол олон чиглэл тархсан гэж үздэг. За 1399-ээс 1404 онд Самарканд хотын сүмийн хийд за түүний эсрэг талд мадраса барьсан. За уг сүмийг хожим нь Биби хаан гэж нэрлсэн юм байна. За орчин үеийн Самарканд хот бол Узбекистан улсын аж үйлдвэр эдийн засгийн томоохон хотуудын нэг болсон. За аж үйлдвэрлэлийн тэргүүлэх салбар нь бол машин тоног төхөөрөмж үйлдвэрлэлийн. За Самарканд хотно автомашины үйлдвэр, сам авто ажилдаг бөгөөд за Исүзэ брендийн автобус, ачааны машин үйлдвэрлэдэг. За мөн ачааны машин, тусгай тоног төхөөрөмж, чиргүүл үйлдвэрлэдэг. Ман авто Узбекистан автомашины үйлдвэр нь Ман маркет бөгөөд за үргэлж нүдэнд тусч байсан. Энэ Ман маркийн том оврын маш ихээр Самарканд улсын эдийн засгийн чухал салбар бол аялал жуулчлалыг харуулдаг юм. Энэ хот нь Узбекистаны хамгийн их очдог аялал жуулчлалын төвүүдийн нэг бөгөөд аялал жуулчлалаас бол олсон орлого эдийн засгийн чухал байрсыг үздэг. Яг тэр юм. Энийг хийж байгаа. Энийг нөгөө
Классный, я ингээд өнгөж юм сэтж байгаа ш сараа. Ингээд гадаа явж байгаа одоо бэри жигс рүү идэж штэ. Айгуу гоё багцсан. Амар гоё юм. Ямар гоё чиглэл юм бэ. Дэлгүүрт байдаг нөгөө минь нөгөө дээр нь тийм гоё байдаг юм шиг номлог юм. Самарканд шахрисаа хотуудаар байсан аяллаа үүгээр өндөрлж байна. Үзэгчдээ дараагийн нэвтрүүлгээр уулзлаа түр баяр таа.